Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн Миний сонгошоод цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хохирч байна гэдэг. Өдөгч та бүхэн орой амралтаа айдахтан гөрүүлж байна уу? Чухлыг шударгаар шуурхай хүрхэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэж байна. Эхний мэдээлэл хүргэе. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдаан хуралдаж нийт 6 асуудлыг хэлэлцлээ. За үүнд баяр наадмын хороо байгуулга болон дуусаагүй барилгын үнийг тогтоох зэрэг асуудлыг онцлон хүргэж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдааны эхний асуудал нь баяр наадмын хороо байгуулах тухай байлаа. Баяр наадмын арга хэмжээг аймгийн эсэг дарга орлогч төвшин жарлаар ахлуулсан албаны хүмүүс ажиллахаар өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдаанаар хэлэлцэж баталсан. Баяр наадмын төсвийн зардал нь аймгийн иргэдийн хуралд 100 сая төгрөг, мөн баяр наадмын зөвшөөрлөөс төвлөрсөн орлого 13.5 сая төгрөг, нийт 15.2 сая төгрөгийн асуудалтай байгаа гэлээ. Баяр наадмын ёсол хүндэтгэлийн арга хэмжээнд 19 сая төгрөг, үндэсний бүхийн барилдад 14 сая төгрөг, хурдан байрны зардалд 38 сая төгрөг, үндэсний сур шагаа харваанд 9 сая төгрөг, соёл урлаг, биеийн тамир спортод 13.5 сая төгрөг, худалдаа тээврийн зардал 5 сая төгрөг, хот огчил чимэглэлийн зардал 9.1 сая төгрөг, хэв журам хамгаалах зардал 6 сая төгрөг, наадмын төв комист 1 сая төгрөг, нийт 15.1 сая төгрөгийг зарцуулахаар байгаамаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдааны дараагийн хэлцэх асуудал нь хөрөнгө шилжүүлэх зөвшөөрөл олох тухай байсан юм а. 2007 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар дин жогт баригдсан халуун усны барилгыг нээлттэй дуудлага худалдаагаар худалдах саналыг оруулж ирсэн юм. Монгол улсын үндэсний баяр наадмын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-ийн 1-ийн нэгдэх залтыг үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь. 1. Монгол тулгар төрийн 2228 их Монгол улсын 813 ардын хувьсгалын 98 жилийн үндэсний баяр наадам аймгийн баяр наадмыг зохион байгуулах салбар хороог хавсгалтын ёсоор баталсуугаа. Баяр наадмыг зохион байгуулах салбар комиссуудыг томилж холбогдох зардлын тооцоог гаргаж батлуулах, баяр наадмын арга хэмжээг өндөр түвшинд зохион байгуулах хороо түвшин жаргалд даалгах суугаа гэсэн ийм тогтоол байна. Санхүүжилт нь дутуу батлагдаад ингээд олон жил болж байгаа. Ашиглалтгүй тэгээ одоо ашиглалтгүй байгаа энэ хөрөнгүүдээ ер нь дуудлага худалдаагаар худалдъя. Ингээд өмнө нь тэргүүлэгчдийн хурлаар оруулаад ерөнхийдөө зөвшөөрсөн, төрөмжин бодлого зохицуулалтын газраас зөвшөөрсөн, чиглэлийнх нь яам бас зөвшөөрсөн, үйл ажиллагааных нь үндсэн зориултыг өөрчлөхгүй нөхцөлтэйгээр дуудлага худалдаагаар худалдъя гэж байгаа. Тэгээ энийг бол одоо улсын төсвөөс дахиж хөрөнгө гаргаж нэмж гүйцээх боломжгүй, орон нутаг бас тэрийг одоо хөрөнгө гаргаж нэмж одоо ашиглалтанд оруулах боломжгүй ингээд нэг юм байрлал байгаад байгаамаа. Тэгэхээр энийг зориултаар ингээд дуудлага худалдаагаар худалдаж хийж байгаа. За энэ үнэлгээг бол бид нар журмынхаа дагуу тусгай зөвшөөрөл бүхий хөндлөнгийн байгууллагаар үнэлгээг хийлгэсэн байгаа. За энэ үн бол дуудлага худалдааны анхны үн гэж ойлгож болно. Дуудлага худалдаагаар худалдахаар бол энэ л одоо анхны суурин энэ үнээс өсөж ингэж худалдах юм аа. Монгол улсын төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 77-гийн 1 орон нутгийн өмчөлд эд хөрөнгө олж авах, бүртгэх, шилжүүлэх, худалдах, агтлж данснаас асах журмын 6-гийн 2 дахь заалтыг тус үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь. 1. Орон нутгийн өмчийн нэгдсэн бүртгэлтэй динжогийн нутагт байрлах халуун усны дуусаагүй барилгын зориултыг өөрчлөхгүйгээр нөхцөлтэйгээр хавсралт заасан үнээр нээлттэй дуудлагын худалдаагаар худалдахыг зөвшөөрсөн байна. 2. Нээлттэй дуудлагын худалдааны орлогыг Эрдэнэ санд төвлөрүүлэхийг аймгийн засаг дарга батлагдад даалгах суугаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдаанд баяр наадмын хороо байгуулах тухай, цагаан доосны дэгдэлд сөрөг нөлөөллийг бууруулах дэд хөтөлбөр батлах тухай, орон нутгийн өмчөд хуулийн этгээдийн газар эзэмших, ашиглах, эрх, үйл хөдлөх хөрөнгийг дахин үнэлэх, дүгнэх, батлах тухай, хөрөнгө шилжүүлэх зөвшөөрөл олох тухай, дуусаагүй барилга худалдах, үнийг тогтоох тухай, бусад гэсэн нийт 6 асуудлыг хэлэлцэж өнөөдөр баталлаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Жил бүрийн 5 дугаар сард боловсролын салбарт сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн бүртгэлийг зохион байгуулдаг болж журмыг өөрчилсөн. За энэ оны хувьд цэцэрлэгийн хүүхдүүдийн бүртгэл ямар нэгэн асуудалгүй болж өнгөрсөн гэдгийг мэдэгдэж байна.
2018-аас 2019 оны хичээлийн жилд Орхон аймгийн хэмжээнд 9000 хүүхэд сургуулийн өмнөх боловсрал буюу цэцэрлэгт хамрагдсан. Үүнээс 2271 хүүхэд бэлтгэл анги төгсөж 1-р ангид элсэн орно. Сул орон тоон дээр 2 настай хүүхдийг цэцэрлэгт хүлээн авна. Аймгийн хэмжээнд 4200 орчим тэгээс 2 хүртэлх насны хүүхдүүд судалгаанд хамрагснаас үүнээс 2 настангууд 2530 гаруй хүүхэд бүртгэжжээ. Энэ онд шинээр 2 цэцэрлэг ашиглалтанд орохоос гадна 3 цэцэрлэгт өргөтгөл хийхээр болсон. Тиймээс хүрэлцээ хангамжийг нэмэгдүүл цэцэрлэгийн гадна хүүхдийг үлдээхгүй байхаар хууралт хийнэ. Харин хамаарах тойргийнхоо хариалт багтаж чадахгүй багуудыг энэ онд өргөтгөл хийгдэж байгаа цэцэрлэгүүдэд хуваарлахаар төлөвлөсөн байна. За энэ жилийн тухайд бол 2019 оны 5 сарын 10-нд цэцэрлэг шинээр элсэн орох хүүхдүүдийн бүртгэлийг хийсэн байгаа. За энэ өдөр бол нийтдээ 1534 хүүхэд шинээр цэцэрлэгт орохоор бүртгүүлсэн. За яг энэ хичээлийн жилийн төгсгөл дээр бол одоо яг энэ ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид 2271 хүүхэд шилжиж 1-р ангид элсэн суралцсан. За энэ тооны хүүхдүүд одоо бүртгүүлэх болов гэсэн байдалтай байсан. Гэвч 1534 хүүхэд бүртгүүлсэн байна лээ. Тэгээ одоо яг 9 сарын 1-ний үеэр бол одоо бас мөн шилжилт хөдөлгөөнтэй холбоотой малчтын хүүхдүүд нэмэгдэж ирдэг. За энэ үед бол ахаад бүртгэл шинээр нэмэгдэж хийнэ. Энэ жил бол бүртгэл хийхдээ ямар нэгэн асуудал үүсээгүй. За хүндрэл гайгүй. Одоо сүүлийн үед орон нутаг засаг захиргаанаас бол цэцэрлэгүүдийг маш их сайн барьж өгсөн. Одоо өргөтгөлийн бүлгүүдийг нэмсэнтэй холбоотойгоор бол цэцэрлэгт хамрын сургалт бол Орхон аймгийн хэмжээнд 93.4% байсан. Намраас бол өсөх хандлагатай байгаа. 2018-аас 2019 оны хичээлийн жил дуусж байгаатай холбогдуулан эцэг эхийн хүсэлтээр зуны бүлгийг оюут багийн 5 дугаар цэцэрлэг дээр 2 бүлэг, гоёл багийн 2 дугаар цэцэрлэг дээр 2 бүлэг ажиллуулах саналтай байна. 2 дугаар цэцэрлэг нь онгоцны буудлын орчимд малчин багийн хүүхдүүдийг хамруулах, гэр цэцэрлэгт 1 бүлэг, цэцэрлэг дээр 1 бүлэг ажиллуулах саналыг боловсрол соёл урлагийн газарт ирүүлээд байна. Орхон аймгийн хэмжээнд одоо цэцэрлэгүүд маань 5 сарын 31 ингээд амраад эхэлнэ. За энэ үеэр бол эцэг эхийн хүсэлтээр бол зуны цэцэрлэг ажиллуулах ийм санал тавьдаг. За энэтэй холбоотойгоор бол засаг даргаар бол захимж гаргуулна. За одоогоор бол оюут багт байрлах 5 дугаар цэцэрлэг дээр 2 бүлэг, за гоёл багийн 2 дугаар цэцэрлэг маань 2 салбар бүлэг ажиллуулахаар одоо саналаа өгсөн байгаа. Мөн жаргалантын 3 дугаар цэцэрлэг маань жаргалант сумандаа цэцэрлэг дээр 1 бүлэг ажиллуулахаар ийм саналтай байгаа. За 2 дугаар цэцэрлэгийн тухайд малчин багийн хүүхдүүдийг хамруулахаар одоо урагшаа онгоц буудлын тэр орчимд 1 гэр цэцэрлэг ажиллуулна. Энд бол малчин багийн хүүхдүүд хамрагдах байх. За яг 2 дугаар цэцэрлэг дээрээ болохоор гоёл багийн хүүхдүүдийг хамруулж ингэж явна. 2017 оны 2 настай 320 хүүхэд элсэн суралцж байгаа. Шинээр бүртгүүлэх боломжтой 1413 гэсэн тоо байсан. За бүртгэл хийх өдөр 1193 хүүхэд бүртгүүлсэн. 2016 оны 3 настай 155 хүүхэд, 2015 оны 4 настай 96 хүүхэд, 2014 оны 5 настай 90 хүүхэд нийт 1534 хүүхэд шинээр бүртгүүлсэн байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар хуралдаанаар цагаан тоосны дэгдэлт сөрөг нөлөөллийг бууруулах дэд хөтөлбөр батлах тухай асуудал орж тус хуралдаанаар энэхүү хөтөлбөрийг баталсан байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авна уу? Эрдэнэ төвлөлдөр төрийн өмчит үйлдвэрийн газар Орхон аймагтай хамтран цагаан тос дэд хөтөлбөрийг боловсруулж өнөөдөр тэргүүлэгчдийн хуралдаанд орууллаа. Хөтөлбөр боловсруулах нь Баян өндөр сумын говьл, Баян цагаан баг, Жавхлан сумын иргэдийн саналыг авсан. Энэ жил хуур тунц баг орж хуураашлаа байгаа нь цагаан тос дэгдэх нөхцөлийг бүрдүүлж байна. Эрдэнэ төвлөлдөр төрийн өмчит үйлдвэрийн газрын үйлдвэрийн хүчин чадал нэмэгдснээр цагаан тосны талбай нэмэгдсэн. Боловсруулж буй үйлдвэрийн 98% нь хаягдал аж ахуйд очиж 2% нь баяжмал болон гадагш задарч байна. Мөн хөдөлмөрийн аюулгүй байдлын далангийн түвшин өндөрсөж байна. Энэ бүх нөхцөл нь цагаан тоосны дэгдлийг улам ихсгэж байгаа. Цагаан тоосны дэгдэлт сөрөг нөлөөллийг бууруулах дэд хөтөлбөр гэдэг тодорхой хэмжээнд бас ажлын хэсэг гарч нэлээдгүй хугацаанд ажиллаж тодорхой уулзалтуудыг зохион байгуулж за энэ одоо төлөвлөлтийн тухай хуулиудын дагуу бас бусад хөтөлбөрүүдэд харьцуулж тодорхой санал асуулах судалгаа шинжилгээг явууллаа. За бид аймгийн эсрэг зөвлөлтийн хурлаар оруулаад аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар оруулсан. За энэ үеэр бол Эрдэнэ төвлөлдөртэй хамтын ажиллагааны гэрээ хийх асуудал маань яригдчихсэн учраас ер нь бол бас төрдөө хойшлыг за мөн одоо бас Орхон аймгийн засаг даргын саналын дагуу байгаль орчин аяз жуулчлалын яамнаас Эрдэнэ төвлөрийн байгаль орчинд үнэлгээ хийх талаар одоо бас шалгалтын бүрэлдэхүүн ирэх байсан учраас ингээд бүх зүйлүүд
хоошлогдоо. За тэгээд тэргүүлэгчдээс бас зарим нэгэн зарчмын одоо бас асуудалтай саналууд гаргасан учраас бид ингээд асуудлуудаа тусгаад ингээд явсан. За зөвлөмжийн бас дараагийн цагаан тоосонд цагаан тос хөтөлбөрт оруулах зөвлөмж юу байсан бэ гэхээр энэ эрдэнэ төлбөрөөс гарч байгаа энэ одоо тоос нарийн тоослтыг шалгах одоо PM 10 гэж багж бол манай эрдэнэт ганцхан байдаг. Одоо тэр нь үл яг энэ холбооны манай энэ одоо 5-1-ийн 4 зам дээр байдаг. За тэрнээс доош одоо нарийн тоосыг хэмжих багж байхгүй байгаа. Ер нь бол хүний эрүүл мэндэд хортой гэдгийг одоо тогтоохын тулд PM 2.5 гэдэг багжийг бол одоо зайлшгүй авч одоо энэ одоо голом тулан одоо энэ бусад одоо цэгүүд бол тавих хэрэгтэй дөрвөн газар тавьж байрлуулчих. За өнөөдөр энд бол одоо цагаан тоосны нэгтэрчл юм байна. PM 10 юм байна, PM 2.5 юм байна гэж одоо хүний тэр тоосонд уушгинд ороод одоо ингээд хавдар болон бусад зүйл болж байгаа асуудлыг энэ PM 2.5 гэдгээр тогтоох хэрэгтэй маа. Энэ хөтөлбөрийнхаа бас нэр усыг нэлээд бас ингээд ерөнхий бид амьдрал дээр хэрэгэлдэг энэ цагаан тоос гэдэг нэрээр явуулсан байна. Нэг бас яг нийтэд тавих юм дээр засаж өөрчлөлт оруулах талаар цаашдаа анхаарах уу. За хоёрт нь энэ дээр хангалын голын усны бохирдлыг ингээд шинжилгээ хийгээд тэнд хуваагдуулахгүй байна гэж янз янзын юм хадна гэж. Энэ дээр нэг цэвэрлэх станцын асуудал ер нь яригдаад байсан. Тэр цэвэрлэх станцын асуудал тусгагдсан юм уу? За гуравт нь сая төвшин жаргал даргын мэдээлэлээр бол нэг эрдэнэ төлөвлөр төрийн өмч төлөвлөрийн газраас нэг 1000 хүнийг нэг эрүүл мэндийн шинжилгээнд энэ жил хамруулъя. Дараа жил нь бол хэд болоод явах юм гэж ашиг байна. Тэгэхээр шинжилгээнд хамруулаад эндээс ямар нэгэн бас хүмүүсийн шинжилгээний үр дүнгээр бол тодорхой хэмжээний өвчлөл энэс үүдэлтэй байна гэсэн. Энэ дээр зардал тусгасан уу? Энэ хүмүүсийн эмчилгээний зардал гэдгийг тусгасан уу? Ангийн хэдэн урлагийн төлөвлөгөөнд бол цагаан тоос төлөвлөрийг батлана гэж одоо нэг томьёогоор оруулсан учраас бид энэ цагаан тоосны тэгдэлд сөрөг үйлдвэрлэлийг бууруулах төлөвлөр гэж ингэж нэрлэх нь ажлын сектор оновчтой юмаа гэж ингэж үзсэн. Тэргүүлэгч тавь тодорхой санал байгаа бол бас сандаа гаргаад санал оруулах боломж тус байна. За хангалтын голыг цэвэрлэх талаар энэ хөтөлбөр тусгасныг бол туссан. Энэ хөтөлбөртөө бас одоо бас нэг бидний нэг өөр одоо Монгол Солонгос улсын хөрөнгө оруулалтаа Монголын Хабо гэдэг компанитай за тэр компани өөрийнхөө одоо 100% хөрөнгө оруулалтаар нийтдээ бараг одоо 1.8 тэрбум шахуу төгрөг гаргаж ер нь Орхон аймгийн бас энэ цагаан тоосны асуудал дээр анхаарал хандуулж хамтарч ажиллая гэдэг гэрээг үл үзгэлсэн. За энэ дээр юу гэж байгаа вэ гэхээр цагаан тоосны ойр орчимд бол одоо 30 мянган ширхэг одоо мод тарья. За цагаан тоосыг бид нэр эрдэнэ төлөвлөртөө одоо хамтран ажиллах гэрээний хүрээнд одоо уулзаж асуудлаа ярих юм бол цагаан тоосоо бид нэр бордоо хийнэ гэдэг ийм ихний төслийг танилцуулж байгаа. За мөн энэ одоо Монголын Хабо компани өөрсдийн хөрөнгө оруулалтаар яг тэр одоо хангалтын голын дээд 70-гийн одоо нэгсэндээ бол нөгөө постын наатлын гүрний дэдлийн амсар дээр бол одоо цэвэрлэх байгууламжийг бага орон цэвэрлэх байгууламжийг барина гэсэн ийм гэрээ контракт хийцэн. За гол нь одоо бид нар эндээс орон нутгаас холбогдох хууль дүрмийн дагуу дэмжиж одоо хурдан хамтраад ингэ ажиллах юм бол энэ ажлууд үр дүнгээ өгнө гэсэн ингэж одоо бас бодож байгаа. Энэ дэлхийд одоо хэрэгжилж байгаа энэ тоосыг дардаг аргууд бол маш олон аргууд байдаг. Тэгэд энэ аргуудаас бол тэр өөрийн чи ярьсан тэр цементээр уучдаг барьцад дүүшин олон аргууд байдаг боловч энэ нь бол буцаад энэ далангийн доктортой байдалд нөлөөлдөг. Маш олон уурхай одоо саяхан хүртэл барьцэлд уурхад ялла шүү дээ далан сэтэрч маш олон 300 гаруй хүн нас барсан ийм тохиолдол гарч ирсэн. Тэгэхээр энэ далангийн аюулгүй байдалд бол маш сайн анхаарах хэрэгтэй. Ийм асуудал гардаг. Тийм учраас биднээс бол одоо энэ төрөний одоо хэрэглээд байгаа янз бүрийн энэ одоо манай нөхцөлд бол бүр барьцалдуулж бас болохгүй. Тодорхой хэмжээний дараа задардаг ийм л одоо байхгүй нөгөө далангийнхаа аюулгүй байдал нөлөөлдөг учраас одоо хэсэг хугацаанд барьж агаад тэр нь задраад тэгээ өөрөө юугаар явдаг ийм одоо технологи хэрэгтэй болсон биднээс. Тэгээ энийг бол одоо биднээс бас энийг зохицуулж явж байгаа. Зохицуулахаар одоо биднээс ингээд эхнээсээ ажиллаж байна. Төрөний тэр өртөг. За ер нь бол өртөг бол биднээс өөрийн өртгөөр явж байгаа.
Биднээс түрүүн тэр хөрсөөр дардаг, зардал гардаг одоо манайх бол цех хоорондоо тооцоотой байдаг. Тэгэхээр биднээс хэдийгээр одоо үйлдвэр өөрийнхөө техник гаргаад өөрийнхөө экскаватор, бульдозер бүх юм гаргаад явж байгаа боловч чинь цех хоорондоо тооцоогоор явдаг учраас тодорхой хэмжээний зардлуудаа бие биендээ шилжүүлээд явдаг ийм юу бий. Ер нь бол энэ цагаан тоосыг биднээс гадны байгууллагаар бол ер нь даруулж ирсэн түүх байхгүй. Цагаан тоосны дэгдэлт сөрөг нөлөөг бууруулах дэд хөтөлбөр тэргүүлэгчтэй хуралдаанаар хэлэлцэгдээд батлагдлаа. Энд 5 зорилттой 17 арга хэмжээг тусгацсан юм. Зорилтын өрөөнд 1-дүгээрт цагаан тоосны дэгдэлтийг бууруулах, дараа нь цагаан тоосноос үүсэж байгаа сөрөг нөлөөл яг одоо эцсийн байдлаар шинжлэх ухааны үндсэлтэйгээр нотлож тогтоох зорилт тавьж байна. Цагаан тоосны хувьд хүний эрүүл мэндэд ямар нэгэн байдлаар сөрөг нөлөөтэй мөн байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлдэг байна. Энэ талаар иргэдэд мэдээллийг цаг алдалгүй иргэдэд үнэн зөв мэдээлэл өгөхийг зорж ажиллаж байгаа гэлээ. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 18.1-2-а, байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 16-гийн 1-ийн 1 заалт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлжид 3 дугаар хуралдааны 1-р тогтоолыг тус үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь. 1. Цагаан тоосны дэгдэлт сөрөг нөлөөллийг бууруулах дэд хөтөлбөрийг 1-р хувьсралтаар, дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг 2-р хувьсралтаар тус баталсуугаа. 2-т нь дэд хөтөлбөрт тусгагдсан зорилт үйл ажиллагаа хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг жил бүр үр дүнтэй зохион байгуулалт хэрэгжүүлж ажиллахыг Эрдэнэт төлөвлөлтөөр төрийн үйлдвэрийн газар Бадам сүрэн дүүрэг болгосуугаа гэж энэ дээр бол аймагтаа бид нэр доод юунд нь орж байгаа. За Бадам сүрэн төрийн үйлдвэрийн газар дүүрэг болгосуугаа. 3-т нь дэд хөтөлбөрийн авч үр дүнг жилбэрийн 4-р багтаан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид танилцуулж ажиллахыг Эрдэнэт төрийн үйлдвэрийн газар Бадам сүрэн дэд хөтөлбөрийн хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг аймгийн засаг дарга батлах нарт тус даалгасгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирсэн бизнес мэдээгээр үргэлжилж байна. Сайн бацхан үзэгчдээ бид бизнес мэдээлэлд номид телевизийн нэг давхарт байрлах Герман Солонгос хүнсний болон гэр авахын барааны төрөлцөөн дэлгүүрээс хүрэх гэж байна. За тун удахгүй хүүхдийн баяр буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болох гэж байна. Тэгэхээр энэ эцэг эхчүүд маань болон байгууллага хамт олонны зүгээс бяцхан үрстэй бэлэг бэлддэг уламжлалтай. Ер нь хүүхдийн баяраар хүүхдүүдийг бэлэг өгч баярлуулах нь хамгийн чухал гэж үздэг шүү дээ. Тэгэхээр энэ уламжлал баярын үеэр хүүхдүүдтэй бэлгээ бэлтгэж байгаа байгууллага хамт олон эцэг эхчүүд за ах эгч нарын хувьд багчуудад зориулсан бэлэгний маш чамин дээр нь Эрдэнэтэд бас худалдаанд байгаад байдаггүй ховор нандин одоо орцтой амттунгуудаар дүүрэн ийм одоо өрмөц бэлгийг эдний дэлгүүрээс та бүхэнд танилцуулах гэж байна. За дээр нь их хүрсийн баярыг тохиолдуулаад бэлгэндээ бас бэлэг даалдуулж байгаа юм байлээ. Энэ маань 10 бэлэг тутамд танд Макс фотостудиэр одоо зураг авахлах 30-ыг харьцан 40 хэмжээтэй зураг авахлах ийм эрхийг гэр бүлүүдэд бэлгэлж байгаа гэсэн юм гоё бэлгийг бас давхар дурдаад бэлгнийхаа сонголтыг та бүхэнд дэлгэрүүлээ танилцуулчихъя. За эднийд бол Солонгос улсаас яг одоо импортоор орж ирдэг хүнсний одоо хугацаа болон Монгол улсын хил гайлаар орж ирсэн ийм одоо аль биесны эрхтэй бичгтэй одоо хүнсний бүтээтгүүнүүд худалдаалагддаг байгаа. За ер нь хүмүүс тэгдэг штэ хүнсний нэг чанартай гоё бүтээтгүүн хаанаас авах уу? За бэлгэний сонголтыг хийхдээ хүүхдүүдэд бас хөвгүүдийн охтуудын гэдгээр нь ялгаж хийвэл хүүхдүүдийн идэх сонирхол болон одоо тоглоом гэсэн өөр байдаг учраас ийм бэлгэний сонголтыг бол илүүтэй түлхүүтэй хайдаг байгаа. За яагаад энэ бэлгийг өрмөц гэж би онцолсон бэ гэвэл за энэ бэлгийг дагалдах бэлгийг энд тавьчих. Энэ 30 мянган төгрөгийн бэлгийг жишээлбэл танилцуулъя. За энэ бол хөвгүүдэд зориулагдсан бэлэг байна л да. За альч насны одоо хөвгүүдэд өгөх боломжтой багчуудын хамгийн их сонирхдаг одоо орцтой ийм бүтээтгүүнүүд орсон байгаа. Энд Солонгос улсад үйлдвэрлэгдсэн, Солонгосоос орж ирсэн бүтээтгүүнүүд байна. Америк нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн, Америкаас орж ирсэн, Америкийн одоо дэлгүүрүүдээр дамжигдаад орж ирсэн ийм хүнсний бүтээтгүүнтэй бэлгэнүүд байна. За ер нь тэгэл жуус, бичэн, тоглоом, за чихэр, шоколад гэдэг энэ болгоно нь бол бүгдээрээ яг Америк болон Солонгосоос орж ирсэн ийм одоо худалдаанд
тэр болгон дэлгүүрүүд бас байгаад идэггүй юм чамаа амттангийн сонголттой гэсэн үг шүү дээ тийм ээ. Аль бусдаас содно гэсэн үг. Дээр нь энд юуг онцолж байгаа вэ гэхээр нөгөө сүүлийн үед бол нөгөө Диснейгийн бүтээгдэхүүнүүд чинь орж ирдэг болсон шүү дээ тийм ээ. Хүүхдийн жүүсэн гэхэд л сахарын орц агуулмж байхгүй. Яг хүүхдэд зориулагдсан хүүхдийн одоо яг насан тохирсон химийн ямар нэгэн бодис сурвал ороогүй гэдэг ч юм уу, хадгалалт тийм удаан явагдаагүй ч гэдэг юм уу, дээр нь тээвэрлэлт бас их удаан хугацаагаар явагдаагүй ийм чанартай бүтээгдэхүүнүүд бол яг энэ бэлэгний амттангууд дотор орсон байгаамаа. Тэргээрээ их ялгаатай. Ер нь аль хүнсний бүтээгдэхүүнийг авахтаа хадгалалтын хугацаа энтрийг бол та бүхэн маш сайн харж авч явах хэрэгтэй маа. За энийг бол Америкийн болон Солонгосын хүнс үйлдвэрлэгч маань бол их сайн анхаарсан байдаг юм байлээ. За ингээд 30 мянган төгрөгийн бэлгэн дотроо тоглоом хүртэл явж байгаа. Хөвгүүдийн дуртай тоглоомыг бас энд хийгээд өгсөн. Тэсэрдэг, чихэр гэдэг ч юм уу. Тэгээ тэр болгоны худалдаанд байгаад байдгүй дотроо их өрмөц амьтад гарч ирдэг ч гэдэг юм уу. Ийм хөвгүүдийн бэлэг байна. За охтуудын бэлэг бол ойлгомжтой тийм ээ. Пони байх жишээтэй. За тэгээд нөгөө Барби ер нь охтуудын сонирхдаг олон амттангуудыг ингэж ниснэгээр дүрслүүлж хийсэн байгаа. Тэг нэг охтууд ч бас нэг тийм чамийн юм дуртай байдаг шүү дээ тий. Тэгэл ер нь альва ямиг амтрахаж ирэхтэй ч гэсэндээ өөр. Тэг хүүхдээ яг энэ бэлгийг аваад цосч явахдаа ямар сэтгэл төрөх үү гэдэг нь бол ойлгомжтой. Бөөн баяр болно. За тэгтээ энэ бөөн баяр дотроо бол бас хүүхдийн эрүүл мэндэд хэрэгтэй. Аль болох одоо тийм химийн орц найрлага ороогүй гэдэг утгаараа. За нөгөө талаасаа хүүхдийн бэлгэнүүд маань янз бүрийн сонголттой байна л да. Машины сонголттой байна. Хүүхэд бол ер нь тэгэл машингийн өрдсөөлхийн аргагүй байдаг штэ тийм ээ. Энд ингээд Герман улсад үйлдвэрлэгдсэн тоглоомтой. За энд болохоор охтуудын бас тоглоомтой байсан энэ 20 мянган бэлгэн дотор. За жишээлбэл энэ хүүгүүдийн нэг бэлэг байгаа энэ тоглоомтой энэ бэлэг гэдэгт л харж байгаа ах тийм ээ. Цагтай, машинтай юм тоглоомод байна. Энэ бол хөвгүүдэд зориулагдсан гэсэн үг. Сав баглаа бодол маань ч гэсэн харахад ерөөсө тэр жигтэй. Ийм бэлэгний одоо ингээд авсаархан ерөөсө барьж явахад ч гэсэн амар ийм бэлэгний ууттай. За тэгээ 15 мянган төгрөгнөөс 15 мянган төгрөгийн бэлэг нь бол энэ байна л да. Дотроо нэг 8-аас 9 за 10-аас 12 3 төрлийн амттангийн сонголттой. Энэ бол дандаа Солонгос, Герман, Америкт үйлдвэрлэгдсэн хүнсний бүтээгдэхүүнүүд орсон байгаа гэдгийг бас нэлээд чухалчил танилцуулж байгаа шүү. За ийм эдгээр сонголттой өрмөц баглаа бодолтой хүүхдийн эрүүл мэндэд хэрэгтэй. Хүүхдийн сонирхолыг татсан маш гоё содон бэлгнүүдийг та бүхэн аваарай. Тэгээд бэлэг авчаад бас дээр нь та бэлэг авна өөртөө. Энэ маань ялангуяа одоо аж ахуйн нэгж байгууллагууд маань ажилчдынхаа хүүхэд бачуудад бэлгийг бэлддэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр бэлгийг тань бэлдэх боломжийг бол эдний хамт олон бас бүрдүүлээд та ерөөсө захиалгаа өг. Захиалганд дагуу ийм одоо 3-аас 4 нэр төрлийн бэлгийг бол тань бэлдэж өгнө. Дээр нь та энэ бэлэг маань Макс Потастуудад 30-аас 40-ыг харьцах юм гэр бүлийнч бай, тэ хүүхдийн хаанч бай зургийг авахлах юм гоё эрхийн бэлгийг бас дагалдуулан бэлэгтэй ч амт өгөх юм билээ. Гэтэ энэ маань 10 бэлэг тутамд нэг юм бэлэг очно гэдгийг бас хэлье. 10 бэлэг авсан хүн бол энэ бэлгийг аваад гарна гэсэн үг. За тэрнээс гадна үзэгчдэд танилцуулахад хэрвээ та бэлэг боох гэж байгаа бол энд бол бэлэн бэлэгнүүд байна. Үүнээс гадна бэлэг бооход бэлдэх хүнсний амттангууд тийм ээ. Одоо жишээлбэл Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн чихрийн цуглуулга та эндээс бас хямдар худалдаа авах боломж байна. За жимстэй чихрийн солонгосын юм чихрүүд байна. За энд бас хүүхдийн бэлгэнд хийхэд сахарын агуулмжгүй Германд үйлдвэрлэгдсэн юм бүх төрлийн жимсний амт орсон чанартай цэлцэгнүүрэн чихрүүд байна. За энд бас шоколадууд байгаа. Маш хямд үнээр Германд үйлдвэрлэгдсэн юм чихрийг авах, шоколадыг авах боломжтой гэх жишээний. За энэ бол бас үрлэн чихэр тэр болгон худалдаанд ер нь байгаад байдаггүй чихрэлтэй. Тэгээд энэ чихрийг яагаад онцолж ийн вэ гэхээр энэ өнгө болгон байгааз эднэр маань бүгдээрээ өөр өөрийн гэсэн жимсний амттай. Одоо энэ шарн ананас, киви, банан байх жишээний усан үзэм, оранж тийм ээ. Одоо бүхэл
кола хүртэл энд ингээ орсон. Ийм гоё амттай үрлэн чихэр энэ бол бас хүмүүсийн хайгаад олддггүй амттангуудын нэгт ордгийн. Энэ дэлгүүрт орчихсон хүн болгон бараг энэ чихрийг аваад хүү ямар гоё чихэр вэ? Ерөөсөө олддггүй ховор чихэр штэ гэж тодтолдож авд юм байлээ. За хүүхдийн бас хөөрхөн сонирхолтой энийг удаагийн саавалгаатай юм өглөөний хоолнууд байгаа. Маш амттай. Ерөөсөө нэгийг задлал нэг өглөө хүүхдтэй хийгээд өчнөө гэсэн үг. За шоколадтай төрөл бүрийн бичээнүүд байна гэх шинэ та хүүхдийн баярын бэлгэнд сонирхож байгаа бол эдгээр Солонгос болон Герман, Америкаас орж ирсэн хүнснүүдийг хүүхдийн баярынхаа бэлгэнд бас сонгож хэрэглүүлээрэй. Ингээ хүүхдийн баяр төгсөн байгаа учраас хүүхдийн бэлгэнд орох сонирхолтой амттангуудыг та бүхэн танилцуулж байна. За кофенд дурлагсад бас хүрэхэд гоё амттай кофенууд ирсэн байгаа. Америкийн. Тэгээд бөөний үнээр ингэж хямдалтай худалдаа авчиж байгаа юм байлээ. За энэ моча гэдэг бас их гоё кофе шинээр орж ирсэн байлээ шүү. Энэ нөгөө латег бол хоёр янзаар хэрэглэж штэ тийм ээ. Халуун гүтэн гэдэг. Энд болохоор американо латте хоёрыг ингэж бас савлсан байгаа. Энэ бас нэг худалдаанд байгаад байдгүй гоё кофенууд орж ирсэн байна гэх мэтчлэн одоо хүнсний гоё гоё сонголтууд байна. За базилийн үртэй ийм сонирхолтой ас ундаа. За энийг бас хүүхдийн бэлгэнд хийж өгөх юм бол чанартай. Энд чинь хаана үйлдвэрлэгдсэн байлаа? Сахарын агуулмж бол бүр нэлээд бага. Тэгээ 20 онд хугацаанд 20 оны бүр 6 сард хугацаанд дуусах. За энэ бас хүүхдийн бэлгэнд хийх юм бол Германы жуус байгаа. 200 грамтай алюминий жуус. За энэ бас ийм жуус байна. Олон жимстэй. Энэ хүүхдийн баяраар бол яг бас хамгийн хэрэгцээтэй бүтээгдэхүүн. Одоо хүүхдийн баярын бэлгэнд бол нэг иймэрхүү жууснуудыг савл баглаа бодолтой жуусыг хийхэд л өрн тэгэл хүүхдүүдийн сонирхлыг маш ихээр татах. Бас эрүүл аюулгүй хүнс шүү. За гэх мэтчлээ энэ бас нэг гоё ундаа байсан тий. Энд нэг юм гоё ундаанууд байгаа. Энэ болохоор бас Америкаас орж ирдэг нөгөө яриад идэг нөгөө Диснейгийн үйлдвэрлэдэг ундаа. За гэх жишээний ийм олон амттангууд байгаа учраас та бүхэн хүүхдийнхээ баярын бэлгийг эндээс бэлдээрэй гэж төгсгөлт нь хэлье. За хаягийг та бүхэнд болгоё. Хуучин шүүхийн байр сансар зочид буудлын хажууд одоо яг нутгийн удирдлагын ордны арт талд гэсэн үг. Тэгээд нэг давхарт нь Герман, Солонгосын хүнс гэр авахын барааны төрөлцсөн супермаркетад ирж зочлоороо эднийхээс хүүхдийн баярынхаа хамгийн амттай өрмөц содонгой бэлгийг бэлдээрэй гэж хэлэх байна. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Техник сэтгэлдэн үлдээ дурсамж бэлгийн карт. Өнөөдрийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг химээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгохоо мэдэхгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүудэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлгэлэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэг гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Бид та бүхэнд орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай онцлон хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд цаг агаарын мэдээллийг хүлээн авна уу?